Байна уу? Байна уу? Таны сургуулийн бүсэд амьдрах байрыг чинь олчихсон. Сайхан гэр үл хөдлөхийн газартай 3 сарын гэрээ хийж барьцаа төлбөрөөр шилжүүлээрэй. Барьцаа нь хэд вэ? 300 мянга. 300 мянга. Холдорой, холдорой, зам тавиач. Холдооч. Холд. Үгүй энэ чинь дэлхийд алдартай үнэ тэдлийн компанийн захирал биш үү? Намайг тавиач. Та нарыг өршөөхгүй шүү. Ийм сайхан царай, тийм сайхан чадвар, хөөх юм нь хүчээр гэрлэх гэж байдаг харамсалтай юм аа. Өнөөдөр заавал хуримаа хийх ёстой. Тавиач. Багш намайг гэрлэвэл насаараа зовно гэсэн. Чи биш харин би л харагдах юм шиг байна. 28 нас хүрчхээд ганц би байгаагаасаа ичээч. Чи зүгээр лам болвол таарна. Чи одоо сохор юм уу? Хурдан бариад ав. Миний хоол асгарчлаа штэ. Мөнгө төл. Хурдлаач дээ.